Ингэж байгаад шууд нүд рүү нэг зовооч. Ой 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 чим үү одоо Өө, чиний нүд рүү юу зоох гээд байна? Ан ингэвэл гоё юм биш тагаас. Миний зураг байгаа ах гэж чим үү ийм байдлаар хараа. Тийм аялаад байгаа. Найз охин чи яасан яга? Найз хүн гэртээ л байгаа шүү дээ. Та бүр хоёр дагуулж ирэхээ болж ижээ дээ. Яах вэ, тэгэл гадуур уулзаад тахгүй. Оройд нэг 2 3 зоддог байсан болж ээ. Яг аялаад байгаа. Тийм аялаад гараа. Яасан яга? Аль хоёул гаръя. Яг яга. 10 сая төгрөгийн үнэтэй хоолыг чинь авч өгье. Өө за, одоо ингээ гадаад явах юм дээ. За, хувцас бэлдээ. Одоо бэлдэх юм өстой зөндөө байгаа. Ой ой ой, ингээ онгирчдын гадаад явахгүй тэнэгэ. Тэгээ яах гээд байгаа юм бэ? Монголд. Монголд тий. Монголд байд юм уу? Тий, ага нь олцсон. Хоёулаа гаръя. Нэр юм уу ага? Нээрээ. Одоо тэгвэл баталгаажуулна. Chat GPT Монголд 10 саяын хоол байгаа юу? Аа, байхгүй гэж. Худлаа яриад. Тийм аялаад байгаа. Миний ах чинь жоохон гоолгодог шүү дээ. Үзэгч дээ. Ой чум уу. Тийм аялаад гаръя. Нэр юм ага. Нээрээ алив за гаръя. За түг дагуулаа юу? Яах юм бэ? Мантуу идчих юм бол тэр чинь 10 20 сая төгрөг болчих штэ. Тийм тий. Цаа чи бас бүтэхгүй штэ. Харин тийм. Одоо шууд гаръя. За гаръя. Ууцаар идэх. Тийм. Монголд над шиг 10 саяын хоол идэх хүн байхгүй нэ. Ага нэр жих юм үстэй. Нээрээ нээрээ. За шууд гаръя. За тийм. Ой чага ёстой хоол өндөртэй ёстой хэцүү байж тээ. За чи аль дагаа яваад ха. Одоо авч өгөх гээд байна штэ. За нааш. та чи одоо. За энэ үгч танаа найз юм чи. Ой хаана вэ? Хаана хаана? А чим үү бити аялаад гараа. Чи штэ. Эндээс одоо хүссэн хоёр пиццагаа сонгоод аваад. Юу яриад байгаа юм бэ? 20 30 нам бар шүү дээ. 10 сая гэв үстэй. Үгүй миний төв чи бодоод үз дээ. 10 сая төгрөгөөр нэгхэн удаа хоол идэх үү? Бүтэн нэг жил пицца идэх үү? Нэг жил пицца идэл л да. Харин тийм. Gusto Ben брэнд нь шүү дээ. За. Уралдаан зарласан байгаа юм байна. Өөч тийм үү? За шууд уралдаа. Одоо шууд. Одоо шууд тийм уралдаан биш ээ. Тэнэгтэй л та чи. За тэгээ яхаа. Тэнэг штэ чи. За. Хамгийн их логог нь цуглуулж хайчилж цуглуулж чадсан нь ялагч болно гэж байна. Тийм үү? Тийм. Би тэгвэл шууд бүгдийг цуглуул олж ил та. Тэг миний дүү. Одоо шууд энд байгаа бүх пиццаг нь авъя. Оюун дүүцэн байгааг би бүгдийг авъя. Оо тэгэхгүй. Өнөөдөр тэгж бүгдийг авахгүй. Агааг мөнгө хүрэхгүй зэ. Өө чи өстө дандаа горгоно явах юм аа. Энэ логог нь хайчлаад авчих юм уу? Тийм. Тэгэл хамгийн их цуглуулсан нь ялагч бол. Тийм. Аа за. Нэгдүгээр байранд орохоос аргагүй байна. За. Одоо шууд аваа яваа. За тэгээ. Гэртээ очиод идье. Шууд хайчлаад идье. За тэгээ. За яваа яах. Өө яа миний дүү эхлээд пиццагаа идчих л дээ. Чи пиццагаа идчихэ. Би энийг шууд хайчлаад байгаа юм заяа. Хүүхдүүд чи мэдчих юм бол надаас түрүүлээд ялагч болчт юм байгаа ч. Тар Ингээл гаргаад ирж байгаа чи. Ямар хөөрхөн юм бэ? Болж болж. 5 сарын 15-наас 5 сарын 25 хүртэл ердөө 10 хоног цуглуулна. Тэгээ хамгийн их цуглуулсан хүүхэд нь бүтэн нэг жилийн Costa Pen брендийн пицца идэх эрхийн бичгийг олгоно. Яа, мундаг миний дүү. Хоёрдугаар байранд орсон хагас жилийн эрхийн бичгийг олгоно. Гуравдугаар байранд орсон нэг сарын эрхийн бичиг олгоно. Би бол түрүүлэх нь тодорхой үзэгчид ээ. Хүүхдүүд харуулаа хэрэг байна уу? Энийг үү? Харин тий. Чи өөрөө түрүүлчих юм уу? Би өөрөө түрүүлчих л та. Заалуулч харуулж яах юм? Гэх юм уу? А бас муухай юм уу? За миний дүү пиццагаа идэ хоёулаа. За тэгээ одоо гоё пиццагаа идэ. Одоо ингэ пицца идэхэд гоё болж штэ. Угаас аймар гоё амттай л да. За одоо би та нарт нэг хазаж үзүүлье инээ тэрэ. За одоо ингэж гоё хазаж байгаа деталь ав. За. Аманд орохдоо дэд ууцах мэдрэмж. Аа аймар гоо стop. Аймар байгаа. За болсон болсон өнөөдрийн реклам ингээд дууслаа. Баяртай үзэгчид ээ. Дараагийн рекламаар уулзацгаая.